Татвар төлөгч та нэвтрэлтийн нэгдсэн системд холбогдсоноор цахим татварын систем, цахим төлбөрийн баримтын систем, татварын удирдлагын нэгдсэн системд нэг бүртгэлтэй болж өөрийн регистрийн дугаар болон цахим шуудан нууц үгээр нэвтрэх боломжтой болно. Цахим татварын системийн шинжилгээтэй холбоотойгоор татвар төлөгч системд нэвтрэхийн тулд хувь хүний татвар төлөгчийн бүртгэл үүссэн байх шаардлагатай. Татвар төлөгчөөр бүртгүүлсэн эсхийг татвар төлөгчийн бүртгэл шалгах хэсгээр орж шалгана. Хэрэв та татвар төлөгчөөр бүртгүүлээгүй бол татвар төлөгчийн бүртгэлийг үүсгэнэ. Татвар төлөгчөөр бүртгүүлсэн боловч нэгдсэн нэвтрэлтийн системд бүртгүүлээгүй бол доорх бүртгүүлэх товч дээр дарна. Татвар төлөгчөөр бүртгүүлсэн боловч нууц үгээ мартсан бол доорх нууц үг сэргээх товч дээр дарж нууц үгээ сэргээнэ. Хуулийн этгээдийн бүртгэл. Та өөрийн хувь хүний татвар төлөгчийн бүртгэлээр амжилттай нэвтэрч хэрэглэгч нэмэх хэсгээр байгууллагын эрх холбох товч дээр дарж хуулийн этгээдийн бүртгэлээ идэвхжүүлнэ. Хуулийн этгээдийн бүртгэлээ идэвхжүүлэхийн тулд та хуучин нэвтрэхнэр нууц үгээ мэдэж байх шаардлагатай юм. Тухайн байгууллагын регистр хэрэглэгчийн нэр нууц үгээ оруулахад байгууллагын мэдээлэл, хэрэглэгчийн эрхийн мэдээлэл харагдах бөгөөд та мэдээлэлээ шалгаад хадгалах товч дээр дарснаар таны мэдээлэл баталгаажиж хэрэглэгч сонгох хэсэг дээр нэмэгдэх болно. Нууц үгээ мартсан тохиолдолд татварын улсын байцаагчид хандна. Хэрэглэгчийн эрхийн тохиргоог хийхдээ эрхийн тохиргоо цэснээс хэрэглэгчийн жагсаалт хэсэг дээр хэрэглэгч нэмэх, хэрэглэгчийн эрхийг тохируулах боломжтой. Эрхийн жагсаалт хэсэгт хэрэглэгчийн эрх шинээр үүсгэх, тохируулах, засварлах боломжтой.